Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Шалгалт хийхийн төлөө ийм олон одоо автобусаар нь цагдаа авчирч, тусгаагийнхныг авчирч ингэж одоо сүржигнэх хэрэггүй байсан байх аа. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Нам дамжсан нүүрсчдийн бүлэглэл одоо сонгуулиар бол жагсаалтын ард нуугдаж үлдэх магадлал өндөртэй байгаа. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Баттулга гишүүний оффист нэгжлэг болж байна гэж өргөдлийн байнгын хороонд хууль бус нэгжлэг болж байгаа тухай өргөдөл ирсэн. Тэгээд ер нь манай цагдаагийнхан нэгжлэгийг яаж хийдгийг. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. 100 явуулдаг. Таны байгаа одоо ямар мэдээлэл байна? Чи жоохон. Баттулгыг баривчилж байна гэсэн мэдээ надад ирсэн. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. За, энэ сая ярьлаа, тэгээд энэ нь одоо цагдаагийнхан хамгаалалт авчихсан, тэгээд яг үнэхээр одоо оруулахгүй. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Өмнөх ерөнхийлөгчийн 2 гуай ингээд цагдаа нар бүсэлж байгаа бариад аваад явчихсан. Бас тэрэн шиг юм болох ч юм болов уу гэж сандарч айж байна. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Юу болж байгаа юм бол те? Учрыг мэдэх хэрэгтэй байна шүү дээ. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү. Манай холбооны ерөнхийлөгчийг одоо нэгдсэн явдлын тамирчдын сэтгэл зүй, олимпод оролцох, Азийн аваргад оролцох одоо сэтгэл зүй маш хүнд байдалд орж байна. Тэгээ чи Баянголыг ингэж хараад талаа юу болоо. Ингэж доромжлуулж болохгүй шүү..